Сайн байна уу? Тэгээ Gold Vlog-ийн эхний дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Манай эхний дугаарт Минжин Булга хоёр хүрэлцэн ирсэн байна. Юу яцгаа? Оо, тэгэл нам 50 сая. Карантинд байгаад байгаа юм уу? Байхгүй байгаа юм уу? Ойлгохгүй шүү. Тэгэл одоо төгсөхгүй л шалгал шүүлэнд бэлдээл тэгэл шалгалтаа өгөл ер нь эхнээс нь тэгэл явж байна да. Миний хувьд тэгэл ихч байгаа бүгээс гэхгүй. Төгссөн дөрөж л. Шалгал болголт байхгүй тэгэл ер нь бэлтгэлээ хийгээл карантин да. Тэрэж байна. За их ч нөгөө нэг ер нь ал ингээд нэг юм эмхтэй сагсан өмгчдийн хувьд ингээд нэг юм бэлтгэл сурвал тэнцээ оролтооныхын цаана ингээд нэг юм цаана болж байгаа нэг үйл явдлууд өгдөн шүү дээ тэгээ нэг юм баяртай стори нууд гонигтай уйлдаг муудалцдаг тиймэрхүү нөгөө нэг зүйлүүдийг гоё ингээд нэг өндөд сууж байгаа яриад нэг иймэрхүү юм хийдэг гэж бодож явдаг байсан. Тэгээд сайхан карантин гараад тэгээд жоохон завтай болсон. Нөгөө их чинь нөгөө хүүхдийн сургалт хичээлүүлж байгаа шүү дээ. Тийм. Тэр нь нөгөө нэг засралцсан. Тэгээд жоохон завтай болоод энийгээ хэлүүлээгээд яасын дээд эхний дугаарт мань өргөдөж ирсэнд баярлаа. За, эхний дугаартаа урьж баярлалаа. Сагсан мөнгө сонирхож ерөнхийдөө та хоёрыг ингээд нөгөө нэг ихэр сагсан мөнгөч гэдэг эгээр нь ерөнхийдөө таньж байгаа шүү дээ тий. Тэр бас нөгөө нэг танихгүй бас хүмүүс байгаа та хоёр бас өөрсдөө танилцуулж. Одоогор юу ихдэг үх сургуулийн эмхтэй нэгдүгээр шигшээ багийн холбон тоглогч гэд ер нь бол явж байгаа тий. Тэгээд Нэгтлэн Батх дотрын эдийн засгаар сурдаг. Тий. Тэгээд ер нь сагсан мөнгөийг одоо ер нь барыг яг би өчтөр яг ботсон. 10 жил ер нь бол одоо өчтөрл ботсон. Өчтөрл ботсон. Өчтөр ботсныс ер нь бол яг 10 жилийг тоглоо явж байгаа юм сагсан мөнгө. Ноо Ганбатын Минжин гэдэг Монгол Улсын их сургуулийг бизнес удирдлагаар төгссөн. Тэгээ Монгол Улсын их сургуулаас 4 жил оюутны нэлийг тоглосон. Тэгээд ихэр Энэ хэлэл одоо спортын сагсан мөнгө спортоор хичээлэд буугаас болохоор нэг хагас жил мэл байгаа гэдэг хаа. Тэгэхээр бууга төрүүлж сагс руу орчихсон. Тэгэхээр 9 жил 6 сар юм уу? Бууга 10 жил гэхээр 9 жил 6 сар. Тэгэ нэг хэд хоног вэ? Тин ер нь тоор ингээд нөгөө нэг юм хамттай нэвтрүүлэг ямар юм дорж ирсэн. Гүүсээ сүлд нүг юу нэг карантин үеэр юу яасан чи зүгээр яг ийм подкаст гэхдээ яг ингээ нөгөө нэг видео кол юугаар лайвар тий лайвар яг тийм подкастнд л орж үзт. Гэхдээ шал өөр өд юм ээ. Хойл орох шүү дээ тий. Өөрөө орсноо тий хальт мальт ингэж орж ирж байна. Хамтдаа. Тэр хамтдаа нэг юм байна. Тий орж байгааг. Ер нь одоо нөгөө нэг 10 жилийн чинь анх нөгөө сакс тагуулж эхэлсэн түүхч юм уу хэдэн оноос ханас хоёр чи ертөнцийн гэж тээ Джонни агши шавнар анх битэрч нэг хор сургуульд төгссөн. Тэгээ орс сургуульд орс багштай ирэхлээр ертөнцтэй орс багш угаасаа сагс. Би энэ камер дээр ер нь хөвчлэн сагс магсны юм заадаг ус. Тэгээ ер нь өөртөө битэрч багасаа бүжгийн спортер хичээлж чад 7 8 гарын хүртэл бүжгийн спортер ээж угаасаа бүр багаас 4 5 настайгаас хойш бүжгийн спортер ингээд бэлтээд бүжгчин болгоно гэд. Хоёулаа юу гэж өөрөө бүжгчин мэс байхгүй. Тэгээд бүжгчин болгоно гэд бүр ингээд орсод бэлтгэл мэлтгэл хийдэг, тэмцээнд оролцдог, айгу амжилттай ч оролцдог гэсэн. Тэгж явж байгаад хоёрын хоёулаа ингээд сагс руу орж ирсэн. Тэгээд ээж бүр юу я хоёр удаа болооч хоёулаа ингээд багаас чиг бэлтчихсэн гэд. Тэгээд 7 8 гарын ангитаа тэгэл сагс руу орж Сайн нэг ардтай бүжиглийг үзсэн чи ямар вэ? Ер нь бүжиглсэн ч тосон. Нэг ингээ харин тийм нэг бүжиглжсэн хүмүүс ингээд тэрийг яасан чи амар ингээ огшоодсэн юм шиг үстэй. Тийм хүмүүс мэддэг бүжигчтэйсэн тий. Тэр нөгөө Jive гэдэг бүжигч юм байна. Jive тий. Тэр чинь нэг юм хүлэн авч. Тэр чинь ийм ер нь ийм дэгцсэн тий амар ийм тесрэлтний байгаас тий. Хүлэн жоохон хурд байх байх хэрэгтэй. Тэр чинь бас айгүй хэцүү яг нэг Latin America-ийг талталт гэж авч чинь бас ер нь л арай нэг хүнд төрөл рүү орж ирсэн. Юусэн. Бүжгээр хичээлж ийсэн даш тэр юм ер нь хэцүү амар талтал юм руу жоохон завдарсан гэж үздэг шүү дээ. Нөгөө бүжгч ингэ нэг хүлний ажиллагааг хордог болохоор гэдэг хүл гоё шилдэний болч амар хөвгчлөлтэй байгаа гэдэг хөө ер нь усад өгтөөд байгаа тохиолд нэг хөгжүүлээг үчигсэн санаа сан ингээд хөгжлөн саймаа тэрийг ин тэгээд бүжгийн ачаар гэж утдсан шүү дээ. Тэгээд долбаар анги хүртлээ бүжгэлж байгаа чи тэгээд сагс руу орсон юм. Юу би болохоор юу яд гэсэн. Би чинь
ерөөсөө саксны хажуугаар нэг бүжиг хаяаггүй. Минжин бол тэр яг ингээд сакс руу орлоо бай гэд. Тэгсэн тэнгууд би хажуугаар бол тэр нөгөө нэг хүүхдээ секц явуулдаг гэсэн одоо сургуулийнхаа хүүхдүүд ингээд бүжиг заадаг. Тэгээ хажуугаар нь юм секц маяг юм орлоод. Тэгээд ерөнхийдөө ингээд 10 жилээ төсөөд ирж байгаа юм. Ирсэн байдгийм үү? Ирсэн байдгийм. Тэр үед чинь нөгөө нэг юу яаж исэн? Төгсдөг жилдээ нөгөө хүүхдээ их спорткат гэдэг нөгөө нэг юу 4 жил нэг болтыг их наадам бид ишигч. Тэр чинь 15 он. Тэр хүүхдээ их наадамд ордог жил нь 100 нь улсын арахтаас орчих. Аа тий. Улсын арахтаа төрүүлээд тэгээд дараа нь бас нөгөө хүүхдээ их наадмын эрхийг авахын тулд бас нэг төвийн бүсийн наадам гэж. Төвийн бүсийн ингээд багууд нь хоорондоо үзэж эрхээ авдаг гэсэн. Авдим билээ шүү дээ. Миний нөгөө санджаагаар тэр нөгөө нэг хүүхдээ их наадам чинь нөгөө нэг зургатаар дамжуулдаг. Тэгээд Минжээ илүү бугаа илүү нэг талын доо юм аа. Минжээ шүү дээ. 52 лөө. 43 он авчихсан. Аа. Тэр үед 43 он авчихсан амар. Амар. Бараг баг нь 43 он авчихсан нөө. Баг нь 70 он авчихлаа. Тэгээд 70-43 он авчихсан. Харин тэр үед чинь яг нөгөө нэг зургатаар шууд дамжуулж ирсэн шүү дээ тий. Тэгсэн чинь л нөгөө нэг тайлбарлагч чинь менжээ ингээл ойрлоод харин би үе энэ нэг ямар юм ягаад гэдэг ингээд харж байхад яг та хоёрыг өө юм ихэр сагчдаг юм байна. Яг тэгэж авах. Тэр үед л яг 10 жилд нэг 9 15 чинь 6 гэхэр чинь 9 ард ороо ингээс нилэн гүнзгийч сагсар. Тэр үед яг ган зэрэг буюу Джон Йокш шүтт тэ нэртэнтийн Джон Йокш дээр бэлтгэдэд өдрийн 2 бэлтгэл хийгээ тэр үед яг сагсан нэг бэлтгэл гэж хийж эхэлж сурсан. Тэгээд ямар яг бодож ирсэн амир хүнд байсан тэр үед амир ингээл зүгээр л тоглолцоо хийгээл ингээл бодож ирсэн чинь бэлтгэл хийж заавал ингээд амжилт үзүүлэх юм гэдэг ойлголт тэр үед авч эхэлчихсэн. Тэгээд Джон Йокш дээр бэлтгэл хийгээд тэр тэмцээнд амжилттай ороод тэгээд оюутан болоход инээ тэрээ сургууль могол айл сургуульд орох уу сагс мэг айл сургууль нь зүгөрөө гэ тэгж бодсны үндсэн дээр мост орчихсон. Тийм. Тэгтээ яг тэрнэр нь яг юм нэмж хэлэхэд нөмөнж бүр яг ингээ бүр яг шийтцсэн шүү дээ. Яг ингээд би болохоор яг яхаа мэдхгүйсэн хэвгүй. Би зөө ингээ сакс макс чичтэй. Зөө зөө одоо ингэчлээ гэд. Тэгсэн чинь би мэнжээс үгүй байхгүй. Чи одоо яг яах чин да гэж битэрч ярьж шүү дээ. Тэгсэн чинь үгүй би сакс тогтлон би шууд мосроор ингээ бүр яг ингээ шийтцсэн. Тэг яг ингээл орсон шүү. Мос дээр угаасаа урилга гарсан бах тийм мэнжээ дэр. Тэр үед бас нөгөө яг одоо болохоор яг урилгаар оруулж болоод нөгөө байгаа юм шиг. Тэр үед болохоор юу босон оноо заавал авах хэрэгтэй. Тэгээд тэгсэн багт бол ингээд оруулнаа гэсэн юм шиг. Тэгээд би зүгээр юу нөр хоноогоор ингээд битэрч хоёул орс суул төгсөн болохоор ээж аваа хоёулын орс явал ингээд. Тэгээд за юуны юм ингээд би ч нэг өөрө зөрүүлээдсэн болохоор ээж өгөөд ингээд мост орно гэж ингээд оноо авцсан юмсан. Тэр оноогоор л мост тэгээд тэнцэж орсон шүү. Тэрнээс шүрн орс руу төлөвтгчихсэн. Хэдүүлээ нөгөө худалдаатай та хоёр нөгөө дөнгөж арч ирэх нэг илгүүрүүд хийж явжсэн шүү дээ. Тэгэхэд ч гэдэг та хоёрыг хилийг нэрэггүй юм их ашиглсан шүү. Бүр ингээд 15-аа явж байгаа юм чинь дунд нь хоёрын орчлуулагчтай бүгд ингээд ээ буга яа энэ юу гэж юм гээд. Тэг ихтэй айгуу гоё. Одоо ингээд ботход айн гоё дорсончтэй тийм шүү. Ямар ч тийм хүчин зовлон ковид мовид ч байхгүй бүр ингээд айн гоё юм ноцгой бүр айгуу жоохон эс бодоод байна. Одоо ботход ч үүд 18. Тэгээд юу ачаад нөгөө нэг менжээгийн хувьд юу хааж агаад харамсдгүй бүжгөө орхиод спорт сагс руу орсон гэдэг үү? Үгүй. Ер нь одоо одтой бүжгэлийг одоо харамсах маргасах юм байгаагүй. Байгаагүй. Амар заваас үздэй. Харамсаж байгаагүй яа. Юмд нэг харамсах дургүй ерөнхийдөө яг баримтлалтай нэг тийм зарчим мэд. Шийдсэн л аа. Шийдсэн. Яа тэр би өөрөө шийдсэн бол тий бусад хүн таамагч миний өөрийн шийд талаар тэгж л үздэй. Би болохоор хөлтөө явцсан гэж бодсон. Үзэж байхдаа ингэж хэлсэн. Яг нь нүг ингээд өдөр хүртэл ингээд яа бүжгэр хийчихсэн бол бас л энэ чиг ингээл тий. Бас ингээд эмхтэй партнер мөрчнөр олчлаа. Явчлаа. Тий. Гэхдээ ер нь бол нөгөө нэг бүжгэр ер нь бол ингээд хичээсэн дээ яг юугаар талархдгүй гэхээр бас одоо тэр чин бүжгэр чин бас нөгөө нэг юм спорт хийж явж байгаа шүү дээ. Одоо олимпиад чин бүжгийн спорт орсон шүү дээ. Орсон тий. Тэгэхээр ер нь бол тэр нь ч гэсэн ингээд төвчээр гэж байгаа тий. Бас ингээ хичээлж ингээ амжилт үзүүлдэг. Ер нь бол айгүй их юм ингээж олж авч мэдж тэгээд тийм ер нь бол их суурийн тавьж өгсөн гэж боддог шүү дээ. Ямар нэг юм тийм яг түрүүний нэг мэнжээгийн илтгэх шиг нэг хөлний ажил хийдэг болохоор. Тоо гэж чинь тэгээ хин нэг чинь юм бэ? Жон гэж. Тэгээ нэг сүулт нь гарсан. Тэр амар маргаантай тийм. Маргаантай юу?
Тэгтээ би ингээд хараад төрүүлээ мэдсэн гэдэг утгаараа их чинь л байна шүү дээ. Тэгээ яагаад ихрүүд гэхээрээ сүүл төрсөн их чинь гэдэг байхгүй яа. Тэгэхээр их чинь дүүгийн үндлээ гаргасан гэдэг дээ шүү дээ. Тэгтээ би тэр тийм шаа. Тэгэхээр би тэр гидсэн дотроо нэг юм усан дотор цогтой байгаагүй. Хоёлаа ингээд тустай усан дээсэн. Тэгэхээр им ихчдөө яг би төрүүлж хорвоод ингэж би усан тэр утгаараа би яг төрүүлээ төрсөн дараа нь дахиж усаа гараа дахиад бөгөөд гэсэн. Хоёр удаа усаа гарсан гэсэн үг шүү дээ. Тэгээ та хоёр чинь одоо ихчтэй ахтай дүүтэй юу? Тийм. Битэйч чинь одоо ихэс тавлаа. Хоёр том ихч. Ямар хүүхдгийг дүүлээ нэг сүүл төрсөн нэг хүүхдгийг. Хин зүг. Хин зүгт гэж ярьдэн шүү дээ. Тийм юм билий. Сүүлд би тэрийг мэдчихсэн. Хин зүгтөө тахгүй. Тэр чинь одоо бугаан хамгийн айлын баг нь гэсэн үг шүү дээ. Тийм. Хамгийн баг нь. Аав ч хоёр чинь юу? Спорт профессор хичээлдэг гэсэн үг. Ээж бүжгэлдэг байсан. Тэр аав тишүр мишүрээр болгодог гэсэн ерөнхийдөө нэг бас яг бүр тулцсан спортоор төвж явдаг учраас бүгд хоёлаа нэг хөнгөн шингэн хүмүүс гэдэг тийм. Манай ээж намайг анх спортоор хичээлж хахад амар эсэргүүцдэг гэсэн юм. Аа бол ерөнхийдөө дэмждэг. Би бас айлын хин зүгт байхгүй. Тэгээд аа амар дэмжин битээр чинь нууцаар ходол ходлын ярьж ээжэд. Тэгээд ээж амар намайг чойжлж мэжлээ явчихна бэлгэн бэлгэж явахгүй гэдэг. Тэгээд одоо манай ээж бид миний ганц пенш тийм. Битээр чинь бас нөгөө нэг яг ингээд нэг бүжиг мүжиг яаж явах тал байгүй байдаг гэсэн. Бүжиг явах чинь дагуулал юм шүү дээ. Тэгээ гараалгаа яа. Сакс мос гэсэн чинь л нөгөө би сүулдэ бурууд болсон. Нөгөө минжин шиг яг ингээд зүгээр ээж байгаа тоглож тоглож моглож явж байгаа нөгөө хөлөө хугалангуута бүр ингээд болигээ ботцсон юм шиг лээ. Тэсэн чи би чинь хөлчөө яаж юм гэж яаж гэсэн аваад орсон. Тэгээд тийч энэ юм уу? 24-өөс эхлэх шууд нас 24-өөс дээшгэн насны дөрөвчтэй явчихдээ юм уу тий? Би ч сая 23 насныхаа 2 жил нэгэд карантин өгчлээ. 2 жил. Хоёр сизний тэмцээн үлчиж байгаа. Тэгэхээр юм байх. Юу нэг амар ингэж бүр ингэж. Тэр нөгөө минжээгийн тэр нөгөө дэлхийн аврах тэр нөгөө герман тэр нөгөө базар шат хийдэг. Тэрийг үзчихэд чи тэнд дээр тэгтээ нэг юм хилээд орилоод ич тэнд дээр юу гэдэг юм хэлсэн зүгээр тэр чи орилоод тэр яг орилдог хөө аа тийм үү би тэнд дээр юу хилээд амбал байна даа үгүй ч юм уу гэж ярьсан юм хэрэгтэй нэг юм хилээд тэр тэнд дээр чи нэг амар тамирцсан нэг сэлгээгүй гурлахна тэгээд тэрэн дээрээ ингээд бүр хамаг сүлийн хүчээ шахаал шийдсэн дэр тэгээд тэр нь орсон болохоор тэгээд бүр ингээд ядарсан төвөлдөл ингэж байна. Тийм. Тэр чинь тэгээд яг нөгөө юун дээрээ болохоор эхлээд чи нэг шидээд самраас ариука аваад тэгээд чам дээр тахиж гаргаад тийм шүү дээ. Тэн дээр би бүр ёо. Одоо үзэхээр тэрний өмнө ч гэсэн манай шидэлтийн өмнө ч гэсэн эсрэг агчсан нэг хоёр шидсэн байт юм биш. Тэгээ тэд нар унсан болов бас нэг хожигдох ч юм те нэг ерөнхий герман тий герман тийм үгүй юу юу энэ дээр чи тэгээл бас оо би тэр үед чи ингээд амар реакшн юу амар юм сэтгэл хөдлөлтэй тий яг тэгээл нөө манах чи бэлтгэл орж ийн тэнгууд багш гэс гараа юм штэ тэнгууд нь ууцаа юм Яс амар гэлээ. Тэр үед амар бүр. Би ч тэр үед юм бууга мөгөл шүү дээ. Бууга мөгөл байна. Би тэр амар бүр ингээ цаанаас яг тэр бичлэг үзээд ингэсэн үү ингээд цаанаас бүр ингээд бүс ингээ бүр ингээ босооч юм гэсэн. Үнэс нь юм кафтай юм үсгэр ингээ хомгшоод идсэн шүү дээ бүр ингээ цаана. Тэгээд тэр тэмцэн дээр аха нөгөө нэг ламкагийн нөгөө нэг блок хийчээд нэг реакшн үүсгэсэн шүү дээ тий. Би тэрэн дээр бас амар юм шиг бас яг хүмүүс нөгөө нэг ингэ яаж байгаа бас нэг юм сүр мөрөг юмнууд ингээл яваа л гэсэн шүү дээ тий. Би өөрөө ч явах болохоор ингэ нэг бас ингэ амар ингэж тоглолтдаг. Тэгээд лавкагийн тэр надаас нэг нэг багаас хэрэгсэж юм тийм реакц нь бас байж гоё юм байна. Хүмүүс айгүй муу хэлээдсэн яаж юм үзээгүй яалаа. Тэр нь ер нь лавкагчийн л ер нь айгүй их юугар лавкагч яг ингэ бага ингэж авчихсан байхгүй ерөнхийдөө. Тэрнийх нь хүчинд яг нөгөө гурван дүүн яг ингэ тэнцээд гой тоглож явсан мэт. Тэгээд бүртээ тэр бишдсэн байхдаа тийм блок гэсэн юм байна. Тэгээд тэрэндээ амар огшоод
өөрийгөө ингэж сэргийх гэж оролцсон юм байна. Тэр тэр чинь тэгээд угаасаа нэг багийг ингэж нэг сэргийх гэж тийм би амар бараг талбай дээр ойлох гэдэг юм чи амар. Өмнөх чинь бас нөгөө сагс сагс тоглох байхтай бас тэгж амар гэж амар шүү дээ. Юм юм хүм өндрөө ингэж амар ингэж ингэж тоглох. Тэгээ мэдгүй яхаа тэгээ гар тэр чинь нэг юм тухайн моментонд л тэгээд өнгөрчихөж байгаа шүү дээ. Тэгээ гарч ирээ зүгээр хөцөс өлөд тахаа зүгээр эсвэл чи түр яа. Тэгээ жижиг юм байна. Эхчээ би яа. Тэгээ тэнчэний тэр чинь тэр нэг миний тэр эмоц ч байхгүй болсон байгаа юм шиг мээр. Тэн дээр би бас амар огсож ийсэн. Тэрэн дээр тэгээд тэгж жоохон ингээд ламкагт юм эмоц гаргаад би нэг тэгж ойлсон шүү дээ. Тэгсэн чинь хүмүүс жоохон шүмжсэн юм шиг л шүү дээ. Жоохон дараахан байна. Тэгээд өөр хамаар юм шиг. Эмоц нь Монгол. Нитөгний халнаг үзээд гэм шиг. Өстөг шүү. Амар юм нэг эсвэл хам бол нөгөө талтай нөгөө амар юм фанатуудтай юу. Одоо ингээ үнэнч бүр ингээ жин энтер гэсэн юм юм байгаад ирдэг тийм юм байна гэдэг. Одоо ч бас хүмүүс амар фанаталдаг болсон. Тий. Ерөн минжин өөрөө мэдхгүй гэж магадгүй. Нөгөө нэг фанатууд наад руу орж ирнэ. Бас андуурч орж ирнэ. Тэнгөтэй намайг л одоо минжин гэж хэлсэн шиг яас гэж чигээр би ихэрнээ нэ гэсэн тэгвэл бай. Окей. Минжин шот бай гэж шот. Гэтэ ер нь бол тийм хөтөч байгаа айгүй хөөрхөн. Гэтэ тэрэн дээр нэг жоох юм жоок юм ярьчих уу. Яасан гэсэн чи нөгөө нэг фейсбુક чинь айтлахын царайтай ч юм уу те өөрийг нь тагсан юмнууд гэж орж ирээд идэв штэ. Битүү бижээ гэж бодог. Тэгэхээр ер нь бол бас айтлахын царайтай юм шиг аа. Битүүрийн уцсан юм. Битүүрийн ингээд шууд ингээд нээд штэ. Энийн уц энэ уц би ингээд гошууд нээд. Тэгээд айфон алтаад байгаа хөө. Тэгтэй хоолн юм байна. Апл руу натга явуулж байгаа. Алтаатай байна. Тгийч бас. Би нэр анх хоёр худалдаад орж ирж байхад би юус таньж аваагүй шүү дээ. Юус ялгдггүй байсан шүү дээ. Мэдгүй. Тэгээд хоёр ингэ голоор хоёроо гэж шууд яриад. Хинээч гэж дуудаж чадахгүй. Хинээ гэж л. Хоёроо. Шууд ингэдэг голоор нь хоёроо гэж дуудчихжээ. Жишээндээ уус ялгдсан юм уу? Гэтэ юм адилхан юм нөх адилхан биш шүү дээ. Яг яхаар. Яг ингээд деталлаад ингээд хараад нүд хамар орол царай. Хоёр ерөнхийн ингээд төсөөрөө ээждэг айлх юм аа. Ээждэг. За, бүжгийн спортоор хичээлж ийсэн байх. Сагсан бөмбөг дээр амжилттай. Зөөр ямар тэгээд хобби гэсэн би нэг өөрөө нэг фит төтөгдсөн үү? Тий. Тий, тэр миний хобби га. Миний бүжгээ гэдэг. Ягаа. Яга юм уу? Тэгээ. Яга юм уу? Өөрх нь яг яга. Юу? Батчлаа за тэгээ. Дүүд гэх юм. Чи нүний хоббин дээр ихснээс нөгөөний юу штий. Би чинь бас айгу юу штий. Нэг ээжэс нэг амар юм сонсож исэн. Тэсэн чи ээж намайг юу хэлсэн мэ гэсэн чи. Булган ингэж яс чи бүр спортын банзал юм байна шүү. Тэгээд би чи нөгөө нэг 10 жилээ төгсдөг жилдээ фитнесэр хичээллээ. Тэгээд хичээл өнгөтэй бүр амар юм юу болоод байк. Бүр юм яргаалцсан. Тэг бүр ингээд тэгээд би чи нөгөө нэг аймгийнхаа фитнесийн тэмцээнд орчихсон шүү дээ. Тэгэнгүүт тэрэн дээр яг үнслэх нэг хобби гэвэл яг одоо ч гэсэн юу яд шүү дээ. Хажуугаар нь одоо юм уу хайгаал power mover-а хийгээл жим юм дээр явал. Тэг ер нь одоо яг төгснөөхөө дараа л би нэг юм ботцоогоо. А яг мэрэгчлэр бол нэг ганц хоёр жил ажиллаж үзье. Гэхдээ би болохоор өөрөө бүр яг трейнер бол хийж чадчих шүү дээ. Хай. Окей. Минжээ ч юм болохоор шууд мост орсон тий. Шууд мост. Миний хобби гэсэн юм. Би чиний хобби зүгээр сакс гэж боддогсэн. Би нөгөө нэг манай найзууд ингэж дэгдэх байхгүй. Найзууд ч хүм асуухаар чөлөө цагаараа юу гэдэг вэ гэдэг юм. Юу үздэг вэ? Сакс. Юу ямар хоббитэй вэ? Сакс гэдэг нь юу зэ? Зэ гэмэр зүйлтэй. Тэрэн шиг минжээ гэсэн ингэж. Тэгэхээр сакс.
Тийм ер нь чөлөө цаг гэж үндсэн цагаар л баг сагсан мөрчилж. Чөлөө цагаар гэртэл л ах туртай. Хобби гэх юм бол дуу сонсох, кино үзэх тийм үү? Спортоор янз бүрийн өөр спортоор хийж өвтөрч айгүй болоо яг жинк спорт юм болж байна. Багта тийм хүчилсэн, сэлсэн. Тийм, битэрч юм бас яа, сэлж мэлээ. Өөрөө нөгөө нэг соёлын ордонд ажилт болохоор битэрч төгөлдөр өөр яасан юм бүгд нь явж үз тээ. Тэгээд битэрч айл тал талын юмны хөгжүүлч гээл үзэл. Битэрч нь тал талын юм руугаа хитрхэн гэж орчих гоо. Тэнгүүд ээж нэг сонио явуулж явуулж хийснээр гаргацдаг. Тэгээд бүжгийг аюулхгүй гэж тэгдэг юм яа тийм. Битэрч юм тал талын юм өсөрсөн тиймэрхүү л. За яалцчих гоо анцлаа. Банцлын энэ өндөрлөг дээр санаа. Урлаг байсан уу, спорт байсан уу? Юун дээр тойрч нэр амар сэлдэв. Бүр жарах аа, тийм? Жарах штт. Эч нөгөө гайвуул сэлдэв. Юу юу гэл ороод алга болчих штт. Бассейнд ямар нэгэн байдлаар шээж үзчихсэн үү? Тэгээ багтаа яажсан юм бэ? Үгүй ээ. Багтаа мэдлгүй байсан. Шээжсэн гэж хэлчихсэн үү? Шээчлээ энэ дрийг. Шээжсэн илүү бүр амар том зайлгч байсан. Хинийх нь юу хэлчихсэн юм бэ? Тэрийг дээ. Энд чинь ихтэйс бэлсийн цуг явсан мөртлөөс надад сүүлд нэг гүнзгий мөнгөр ороод жоо айгаад битүүрийн ихтэй яг одоо нэг юм сансан дэр хэлчих энэ нүг Минжээг гүнзгий мөнзгөр ороод ингээл амар хаар төвш мөшөндөө ингээл цаашаа явгонгод би бүр ягаад ч юм ягаад нэг 2 сар морийн дараа ингэж хүлд орохтой бас яг тийм хүлд орохтой тийм төрүүлж хүлд ороод миний шүд төрүүлж ургаад тийм амар зүг яг юм хугацааныг атлан байгаад ингэж хөрг ингээд араас яв араас ингээд яв тийм хөө ямар зүг юм анзаар нь бид ингээд энэ байна угаасаа дүүн Ой чихтэй нэг юм за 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 бэлээ. Тэрний төрөлтийг сая амар супер болсон тий. Сүүлд 4 жил болсоод чинь та хоёр хэдэн жил эсрэг тоглолч ба? Дөрүүлэн дээр эсрэг. Дөрүүлэн дээр нь шүү дээ тий. Энэ маань бас яг сургуулийн банд зэлхэд. Бэлсэж бэлсэж. Яг сургууль сэлчээд байдгийн юм. Яг сургуулаас сэлчихлөө гэсэн юм. Ингэр итгэв хоёрт хойлон дахт эсрэг тоглолц тий. Гэхдээ Уггүй штэ нэ. Гүйлээ. Гүйлээ. Би яг нэг ялууд гээд их нартай ихний жил орчихсон. Гэхдээ энэ тэрэн дээр чинь юу яахгүй би чинь өөрөө дуртай тавьчихсан. Тий. Нөгөө нэг юу сурдгуй байж байгаа даа. Тий би чинь нөгөө нэг юу. Шорс авсныр даа. Хацныр даа. Oh my god. Эсвэл яриад. Эсвэл сургууль яриад. Төбөлёо байлиа. Гэхдээ тэр олон хүн өдрөө явахд л одоо нэг алтагч ойлголт нь тийм байгаад шүү дээ. Намайг ч нухадлаар орсон гэдэг. Гэхдээ ер нь бол энэ дэр амар хүмжилттэй хандмарк гэнэ үү? Тэст тийм хүй. 3 жил тогсон тогс эсрэг ер нь. Оюутныгийн юунаас юу? 3 жил хийхгүй юм байна. 3 жил хийх юм тий. 3 жилийн жил ч одоо энэ чинь сүүлийн жил оюутны жил ажиллаж байгаа юм тийм гэдэг. Миний дүр бишээ сая аврагын төлөө тоорч байгаа гэдэг. Тийм сая бол. Тэр чинь бол 3 дахь жил юм уу? Тэр бол яг 3 дахь жил. 3 жил тогссон юм байсан. 2 жил. Юу вэ? 3 жил тогссны чинь одоо намайг хамгийн анх 2 жил тогсоод энэ байгаагүй шүү дээ. Тэгэхээр чи. Тэгэхээр 3 жил юм байна. Харьцаанд хэдийн 3 жилийн чи харьцаа тогсон. Нэг нэг шүү дээ. Яг оюутны жилийн үед нэг нэг шүү дээ. Тий. 2-1 энэ тэгтээ утга нэг гэж тогтохтой 2-1 юм шүү дээ. Та нар 2-1 утга нэг гэж тогтох манайх юу гэж хэлэх юм бэ? Чи ямар маа баттай. Юу нэг тийм жоохон ингэ спайтад яваад шүү дээ. Хамгийн сүүлийн өрсөлдөөн л хамгийн гоё шүү дээ. Усаа итгэв үү. Тий, та хоёрын нэг амар супер гоё зураг гарцсан шүү дээ. Нэг нэгээ эсрэг хамгаалж байгаа. Тэрнийг бол амар гоё санагдчихсан. Тоглолт Монголын дараа очиод гэрте очиод бас хэрэлдэж задлах юм байх аа. Тоглолтын дараа гэрте ирэх шүү дээ. За уушлаа. Би хэлсэн би нүү хоёр дорцсон болохоор гэртээ хүлээгээд сүлээ гэлсэн. Нойр өрхгүй лээ. Сэрэг шүү дээ. Сэрэг үү? Хэд хоног өглөө? Юу болоод яваад байдгүйсэн. Хэд хоног өргөлжсэн бай нэрээ сүлээ. Нээл нээл. Садахгүй дээ. Зөө зөө тэр яг нэг 2-3 хоног явцсан маа. Тэгээ яалтчгүй. Суулын ялгаа гард тэмшгүүлээ. Монгол хүн их сургуулийн оюутнууд ч тэгээд дуусаад хоол идэл харин шүү дээ. Аа. Би тэгвэл дуусаад хаашаа ч ингэж яваад байна. Цомоо яриад яваадсэн шүү. Цомоо яриад. Сүултээ нөгөө цомоо процент нь үлдээж үлдээсэн. Яг чи заал маранд очиж сүсгэлээд чи чи гурав мурав хайраад. Яа, ихтэй. Гой залмирчаад арай. Минжигийн бүр ингэ өдөлтөнд амар зөв ихэлдэг байхгүй тоглолт юм уу? Зүгээр хажуугаар өгөх штэ. Их чи. Айгуу хэцүү ёо. Ингэ бүр ингэ өдөөд байгаа ахгүй ингэ. Тэсэн чи энэ бүр нөгөө амар төвлөрсөн юм биш би тэрийг мэдэхгүй байгаад ингэ.
зогсоо. Гэчи армар зогсон чинь зогсож байхгүй нэг жоохон тийм амар төвлөрсөн биш би тэгээд дараа нас нэг өөр мөр тэмцэн дөрхтэй бууж шиг тийм төвлөр сурнаа л гэж бодсон. Нэрээ төвлөр сурнаа гэдэг тиймэрхүү чухал тоглолтын юм надад чинь дэлхийн арга төр ч юм уу тиймэрхүү чухал тоглолтууд та өөрсдөө яаж бэлддэг вэ? Нэг юм ингээд нэг хүн бэлддэг шүү дээ. За миний тэн дээр алдчихчих шүүч гэж бэлддгүү эсвэл яадаг вэ? Төсөөлөд байхнаа айгу буруу л гэж боддог. Төсөөлж шүү төлөвд нэг ингээд би за тэгэндээ яах тэгэхэр тэгэндээ гэл ингээл тамирчин чинь ингээл өмнөх хорон морин за тэгж хитэндээ энэ төрөл бодоод байдаг шүү. Тэр дэмий гэж боц. Тэр айгу сэтгэлзэд нөлөөлт бил. Тэгээд эсрэгээр тэр тоглолтын өмнө байгаа тэр нэг айц сурч те. Айцсаа даван дуудлаад ингээд өөрийгөө тайвшруулад нэг юм фокуслах нь зүгээр. Тэнийс одоо маань хайх тийш шүү одоо ингээд алан шүү гэж ингээд тах амир хүн дулам их ингээд дарамт төсгэд дахинд ингээд дарамт төсгэд би урч хүн юу гэсэн мэддэг шүү. Я танаас яагаад гэдэг чи стресс юм биш үү? Стресс юм биш үү? Зайлвал одоо та хэд ч нөгөө нэг сэтгэл зүйч мөчтэй ингээд болоод ингээд яхад ирэхээр нөгөө нэг ингээд яг тэрийг ойлгоод эхэлчихэж байгаа байхгүй. Миний үед чинь тиймэрхүү юм байхгүй. Өөрөө өөртөө гээд тэмцэлдэж байгаа юм чи. Тэгээ яагаад унтахгүй байгаагаа мэдхгүй зүгэддэггүй. Хэр унтах юм бол шүнжэнгөө нөгөө нэг болох гэж байгаа тоглолтыг өмнө нь тоглоод шүнжэнгөө тоглолчихж байгаа юм чи. Тэгээ өглөө нь яа дээ яа Шүнэн ингээ алаалах юм бол би маш алуулна. Шүнэн хожигдоох юм байна. Маш алуулна. Тэгээд чижсэн шүү дээ. Савнтай юм шиг. Чиний бугаа яаж бэлтэж байна? Би болохоор ингэж оддөг. Төвлөрнө гэхдээ би болохоор өөртөө яг ингээ өөртгөө ярина шүү дээ хүн чам. Тэгтээ болохоор энэ бол бас л яг миний тоглож ирсэн өмнөх тоглолтууд чиг адилхан. А гэхдээ хариуцлага нь өөр. Гэж өөртөлдөхгүй. Жохон тайвшруулж байгаа. Тийм, тий зүгээр яг ингээл тоглож л эсвэл тоглолт шиг л тоглох хэрэгтэй байхгүй. Эхгүй л амир би яг ингээд өмнөх өдөр өмнөх тоглолт дээр юмсэн тийм үү энэ дээр ингэн гэдэг ч юм уу тийм байхгүй шүү дээ. Тэр нь зүгээр хариуцлага яг ингээд байгаа л фокуслал тэгээ яг тоглолт шиг л тоглоё гэж. Надаа нөгөө нэг түрүү нэг ярьжсэн шүү дээ би. Хідүүлээ нөгөө эрэхүү явж хахад жоохон хүүхэд байсан байх лээгээд яг тоёрын хувь тус дээр ч юм болохоор яг энэ өсвөрт үйд байсан менжэ бугаа хоёр одоо байгаа менжэ бугаа хоёр хувь хүнийх нь хувьд ч мэдээж өөрчлөгдсөн байгаа. Тэр тусмаа нөгөө сасан бөмбөгийнх нь одоо ур чадвар эсгэл одоо юу гэдгийг ойлголтынх нь хувьд яаж яаж өссөн байгаа ах гэж өөр хардаг бай. Аа. Тань амир одоо ингэж тоглож эхэснээс одоо хүртэл ингэж тарахаар ерөөсэй Яг тийм болсон даа гэсэн юм ойлголт байдаг ш нь надаа. Танаа ингээд нэг унаал ингээд. Яг тэр болгоноос уналт болгоноос ингээд өөрийгөө олж аваад яваад тийм шиг л ш. Тэр тэгээд л хүн ер нь туршлагатай тамирчин гэж ярьдаг ш. Тийм туршлага суугаад тэгээд ер нь өөрийнхөө юг ур чадрыг тухай бүрт нь ингээд алдаагаа засаад л явдаг юм шиг. Тэрэн шиг яг би тэрэн дээрээ төгс болсон гэсэн юм л байхгүй. Бас оролцсон. 60-аас нь явж ирсэн. Миний хол ер нь нилээ ингээд өөрчлөгдсөн гэж бодож байгаа. Амар. Яа гэвэл би чинь нөгөөний яг өсөр үедээ болохоор ер нь жоохон зэрэг муутай. Яг энийг энэ хүрээнд хэлэхэд энэ хүндээ хэлэхэд ер нь жоохон зэрэг муутай гэж хэлэх юм байна. Тийм байсан. Тэгээд одоо бол зэрэг үү цаа. Одоо бол ихтэй бас гэж тэгээд ер нь бол амар зэмлэл хүртэжсэн тэрнийхээ ер нь Тэг өөрөө ингэж ер нь л миний бас буруу гохгүй юу. Би өөрөө ингэж шахаж бүр ингэ тээ ингэж байгаагүй яг сүлд нэг хорн гарч ирсэн. Тэг багш тер ирээд боловчтойгч тер ирээд багш жисэн юм штэ. Тэг чи ингэж өгөөч чи ингэж өгөөч гэдэг. Талаараа яваадсан юм тий. Тэг ингэж загнуулч жүтсэн, аргадуулч жүтсэн ингэж хагаад тэгээ мэдгүй хүн яг өөрөө ингэж зүгээр л өөрчлөгдсөн байт юм билий. Ингэ хуцаа өнгөрсөн дээр өөрөө ингэ харахад Тэр нь л илүү юм жоохон дайчин болсон. Тийм. Сайн нэг асуултан гээд гарч ирлээ. Одоо нөгөө нэг баяр цог тоглогч дээр эренгүүтээ нэг арай өөрийгөө нээж штэ тий. Тэрэн шиг одоо ингээд нөгөө тооч чигэлсэл мундаг мундаг тасгалжуулагч нартай ингээд хамтарч одоо юу гэдэг ажиллаж исэн багш аваар хэрцээтэй байсан. А нэг тасгалжуулагчиас ирсэн нэг ингээд хизээш мартагддггүй нэг үг ч юм уу нэг юу ч нэг юм юм ингээд байнга байж байгаа штэ. Миний хувьд шинэ нөгөө цэврэ агш юм. Чи гуйлах чинь байсан ч тий гурван гуйлах чинь зэрэгцээ сууж байхад чи чамд л бүхэн мөнгө өгдөг гуйлах чинь бай гэдэг үг мөг ингээд намайг ингээд баян ингээд яддаг байхгүй ямар ч юу ч хийж исэн би нэг тэр юм дээр л нэг юм баян ингээд супер бэб гэж гэдэг юм уу цэврэх шиг амар амар өнүүд байгаа одоо энэ тэр тиймэрхүү нэг тийм бүр ингээд үлдсэн нэг тасгалжуулагч нэг тиймэрхүү өгнөд байдгүй өгч гэдэг юм уу одоо юу гэдэг нэг зан чанарч гэдэг байдгүй
Манай хөшөл угаасаа яг нэг тасал масгал хийж яхад ч юм уу тий. Ер нь ямар ч хүн нэг жоохон нэг тийм халтуурдах гэж байгаа юм шиг нэг тийм үе байдсан шүү дээ. Ер нь ямар ч хүн тий л жоохон ядарч мутарсан ч юм. Тэр үед багш ингээ мэддэг байхгүй хараад шууд мэдээд мэдрээд тэгэнгүүтээ надад ч биш ер нь манай багийнх нь ингэж хэлдэг. За хүүхдүүд ер нь бол энэ тасгалыг 1000 удаа хийгээд бол хотлоо хийгээд бол наа чи яахгүй. Ямар ч яд бараг ингээ хийхгүйсэн дээр тэсэс бараг тэрний оронд 10 удаа ингээ зүг хийчих наатаа. Гэхдээ яг тэр нь бол тэ надад бүр амар ингээ. Тэгээ би тасгал хийх болгондоо ятач бит хутлаа хийхгүй шүү дээ ч юм. Тийм н багш яг юм. Одоо тэр нь болохоор одоо зүгээр ингээ гадуур ингээ энгийн бид нар ч мас ингээ яаж байгаа чи гэрте аяг уух ч юм уу. Тийм. Ганц л удаа аяга сайн уух. Тийм. Тийм хүмүүс дэр амьдрал дээр ч гэсэн бага тэрэн дээр угаасаа ингээ янг гэж ороод шүү дээ. Багшийн сургаал дээр ингээ янг гэж орж ирдэг тийм үнэ сонио. Миний хувьд бол одоо хамгийн сүүл тод байнга сонсдог үг нь болохоор тулгаах шилдэг. Нүднээс тал зүг бай гэж юм байнга. Зүгхүүний үйл нүднээс тал зүг байдаг гэдэг. Байнга тэгээ тэрийг бүр ингэж бид нар байнга л хэлдэг болохоос зөв л аимсаа. Ямар нэг муу юм ихсэн л доо. Одоо шүү дээ олоод татаж зүг байх юм бол одоо ингэж цаанаасаа аазмаас ивэдэг ч юм уу те. Тиймэрхүү. Миний тэр одоо аз мацтай хийгээд шидэж мэдчихэе юм даа. Тэгээ зөв юм уу? Бусад үе тамирчин зөв байгаад ч юм уу тий. Нүднээс тал гэдэг нь одоо өөрийгөө юу нэг ямарч бэлтгэл юм дээр бэлтгэл сургалт тий. Тасгал дээр хуурахгүй байх л гэсэн үг. Машин нүдэн заавал ингэж харагдах биш тий. Аа. Тэр нь ихгүй тий. Тэрийг би амьдрал дээрэч гэж ойлгож болно, бэлтгэл дээрэч гэж ойлгож болно. Аа. Нөгөө тамирчин үний нөгөө нэг юм боловсрал бие авч явах байдал мэдл гээл нэг үе нэг ингэж супер ярдэ штэ тий. Талба дээр амар мундаг гараал тоглоал алаал идэг хүмүүсийн ингээл хариг татаал идэг гараал нөгөө нэг биднээс таас буруу байгаад байж болохгүй шүү гэдэг л нөгөө юу. Тэгээд тамирчид ер нь тэрэн дээр амар алддаг болохоор асуул аягүй хилдэх. Үсээ юм болгонд тэгэл ямар заавуржлагатай ярддаг шүү тэ бүгд тэ ингээл суралцаал явж байгаа шүү тэ заавар байдаг. Тэ заавар. Өөрөө тамиг өөрөө хичээд тэ заавар байдаг. Сахын минь аваад тэрхүү өгнүүдээс одоо авчих зүгээр. Тэгээд одоо нөгөө нэг миний хувьд гэх юм бол нөгөө нэг манай сургууль нөгөө нэг цаанаас нь кредит өгдөг гэсэн байхгүй. Тэнгүүд одоо яг миний ингээд энэ өндөрлөгдөр гараад одоо би ингээд эргээд оюутны насаа харах юм бол ингээд нөгөө оюутны л их одоо нөгөө нэг боловсрал сургууль дүнгийн бас нөгөө нэг голч Өлчиг нөгөө нэг бас хараад байгаа шүү дээ. Тэгээ бидний үед ч юм бол яхаа ингээд сагсаа сайн тоглож байгаа юм бол нөгөө нэг цаанаас нь сургуулийн одоо нөгөө нэг кредит өгдөг урамшуулдаг багш дээр очоо тий. Тэгээ багшаа би алтан зай яваа шүү дээ. Нэг тиймэрхүү юм уу? Ерөнхийдөө бол байсан байхгүй. Тэгээд одоо ингээд харахад эргээд хараад ахаар бас нэг тийх хичээл номондоо сууж ахгүй яах вэ гэдэг харагдаж байна. Тэр хувь дээр одоо ингээд хоёу та нар чи хувьд ингээд хоёул ингээд хослуулаад явах болон одоо ёстой болчихж байгаа шүү дээ тийм. Хэр их ядарч байна? Чөлөөт цаг хэр байна? Хэцүү байна уу? Хүндрэл бэрхшээл юу байна? Одоо чөлөөт төглөв үү? Тэр тэгтээ яг нөгөө нэг одоо таслах гэж бол хийж байна. Сургуульд бас тийм нөгөө урамшуулт кредит энтер өгд юм уу? Өгж байгаа байхгүй. Манайх чинь сая юу шүү дээ 100% тэтгэлэг. Биш ээ төлбөрийн хувьд бол тэтгэлэг. Тэгтээ нөгөө кредит гэдэг чинь нөгөө дүнгийн шуудлагаар тийм кредит өгдөг. Тийм манад бол тэгтээ юу бодод юм шиг л манай сургуульч чинь нөгөө нэг багласан гэж араар мараар гэл утцд юм шиг юм ер нь. Таних яг юуны сургууль? Манайх чинь ер нь бол тийм яг сургууль юм уу? Бизнесийн сургууль байгаа. Ер нь бол хүмүүс ангаахаар нь мэднэ. Тийм. Тэр гэгээ юм даа. Гон зам юм. Итүүг ингэж гон цаана гэж. Сүгс тийчгүй иддэг гэж штэ. Хүмүүс тэгээд иддэг штэ. За тийм ер нь бол юу ирчлээ гэдэгхгүй. Адан нөгөө нэг хичээл миний хувьд болохоор хичээлдээ суугаад оройн бэлтгэл хийгээд тэгээ тэмцээнд оюутны нэлэгтэй тоглоно гэдэг бол амар хүнд байсан баг. Ягаад тэр хичээлийн тэр нэг өглөөгөөс өдөр бүр унтахгүй бол би амар ядардаг гэсэн баг. Тэгэхээр чи та нарын хувьд болохоор нөгөө голч дүүгээ авчих явах хөстэй болохоор чи нэг юм биднэрийнхээ хувьд нэг юм хоёр дахин чадвар хүч хөдлөмөр шаардах хөөж хөдлөмөр өдр. Таних цагаа хичээлийн цагаа өөрөө сонгох юм уу? Үгүй. Цаанаас сонгохгүй. Хамгийн хэцүүний тэр байхгүй шууд ингээд цаанаас шууд ингээд тавьчихдаг. Манайх чинь нөгөө цагаа сонголтоо шүү дээ. Тэнгүүд хүмүүс чинь бас нэг оройн морой бэлтгэл ороод идэх. Манайх ч бол зүгээр л өглөө өдөр мөдөөчтэй шүү дээ. Хичээлийн цагаар бэлтгэл нэрэв. Тийм. Тэгэнгүүт
юу ингээд багш нартайгаа ойлголцсон яагаад гэвэл би болохоор ингээд дарагтайгаа амар юм юм гэдэгхгүй. Өгшөө. Тингүүтэй яг тэр чинь яг хичээл таслахтаа орохгүй болж тараа тэгээд дараа нь багш нартайгаа яриад одоо их шгшгийг хийд ингээд бэлтгэлтэй байгаа шүү гэхшээ. Тэгээ одоо энэ лекц ингээд нөхүүлч нэ гэдэг утгаар ингээд. Ер нь л нөхөн. Суугаа тэгээд ухтаа гэдэг шүү дээ. Их төгнийхэн бол за манай сургууль хэцэл явт юм байна ер нь. Маш чинь тэм юу ахгүй болсон их. Нэр харж үзсэн үү гэх юм байхгүй. Яг хичээлдээ суувал суугаад сууаг бол тасаарна гэж яав. Тэгмэр тийм нөхөж мөхөд ингээд хийгээд араас нь гойлгочлаад авах юм байхгүй. Үс тэгээд хүлээж авахгүй юм шиг. Манай сургуульс нэг хоёр багш байсан юм аа. Багшаа гэл оронгот чинь явж тамирынхаа сургуульд ороо чи. Тэгээд ядрах тиймгөө тиймэрхүү багш нараа болохоор нөгөө сургуулиас өгж байгаа тэрдээ тэрэн шууд хаалгачдаг. Кредит энэ дүнтэй нүдг байл шүү дээ. Дөрөн кредиттэй, гурван кредиттэй хичээл мичээл авах юм бол надаа 10 кредит байж та багша. Аа. Гурвын. Тэгэл хэцдэг шүү дээ. Яг маань надаас доошогоо аюу хэцүү болчихсон юм шиг л нөгөө сургуулийн нөгөө нэг юм яагаад хичээнд болж аргаад. Мануш шүү дээ яваад шүү дээ. Нөгөө нэг хичээл мичээлтэй жоохон анхаарахгүй байгаа хүмүүс байгаа шүү дээ. Энэ зарим жоохон юм юу. Тим хүмүүстэл багшууд чам бэлтгэлд оруулахгүй чи хичээлээ хий. Хичээлээ ингэсний дараа голчиж харчаад явал ингэнэ гэдэг их тэтгэл. Одоо яг тийм их угаасаа баахгүй л болохгүй л болчихж байгаа юм. Тийм. Аа төрөний нөгөө нэг юун дээр базар шатн дээр нэг яаж исэн. Ер нь ингээд нэг юм гадагшаа тэмцээн хэмцээнд явахаар нэг юм монголоор нэг юм амгшдаг байсан. Тэрэн дээр минжээгээс нэг юм олон гадагшаа тэмцээнд явлаа те яг ямар үе дээр нэг юм гоё мэдрэмж тэгээ Монгол хүн байна да энэ төр гэдэг нэг тийм гоё мэдрэмж авчихсан. Аа. 3-3-аар хичээлээд эхэндээ жоох нэг тийм амгшууд нэг амар тэгж мэгш яваад нэг тийм мэдрэмж авахгүйсэн яа. Тэгэхээр амжилт нэг юм тодорхой хэмжээний жоохон амжилт нэг гарахгүйсэн шүү дээ. Эхлээд үүсээ ингээд яг тэр спорт руу ингээд яг сагсуулах шиг тодорхой юм шал өөрөө гадагш таарч таас те. Тэгээд тийм болохоор яг тэр спортыг яг ингээд тэгээ нэг жоох ингэсгэж тоглоо ийм утгачтай байна да гэдгийг ойлгоод нэг гайгүй тэнцэнд нэг бусад агуутаа өрсөлдөө тэнцэнд тоглоод ихэлсэн чинь амар тийм гоё мэдрэмж төртив мэл. Яагаад гэсэн чинь бусад оны тамирчдын хандлагаас илэрхэддэг. Тэдгээр нь ингээд хоолонд ороход ингээд мэдлэлдэг, тэнцэнд тааралдахад мэдлэлдэг, дөнгөж ингээд буудалтаа яриад ингээд танилцдаг үе их үе хинэ ингээл тий. Монголын тамирчин энэ тэрийг тийм мэдрэмж угаасаа ингээд ерөөс их өмнө анхандаа ерөөс авч байгаагүй. Сүүлдээ тийм юм мэдрэмж аваа дээрэс нь Монгол гэж зарлуулаад тийм Монголын тамирчид одоо ингээд жишээ нь сайтн дээр FIBA Inter дээр тийм 3-3 дээр айгүй онцлогтой өлчүүд сүүлээд ингээд хайлайтууд нэгж тавьдаг мэддэг жишээ нь тийм мэд зэнд хүрэгдэг жишээ нь тиймэрхүү юм байгаагүй шүү дээ ер нь. Тэгэхээр ер нь 3-3 хүлэн зөвшөөрөлтөд эхэлж байна. Хүлэн зөвшөөрөлт эхэлж байна. Тамирчдын ер нь хүндэлж эхэлж байна. Фен ер нь олон улсын фен үүдтэй болцсон гэж үзээд л шүү дээ ер нь. Аа та юм ахнар тийм ихтэй томоогоо сүмэр хүчтэй. Багийн хувьд нэг юм одоо санаанаас хизээч гардггүй нэг юм тоглолт ч юм уу нэг юм хожил ялалт ялагдл энэ шүү дээ бүр нэг тиймэрхүү юм байна. Тэр бол угс л миний амьдралд нэг л тохиолдсон. Эдийг хүртэл. Нэг шээ тэгтээ ер нэг тэр ойдны лиг сайн финал л энэ намайг ялах байсан. Аа нөгөө сүүлийн саяны авраг авдаг шүү дээ тийм. Бид ит чи юу яаж байгаа? Байрлжсэн газар байж байгаа. Автобус. Багаараа. Тэнгүүд манай сургуулийн автобус ирээ явж байгаа. Тэгээ бас амар гойсон гэж байгаа хөх. Тэр чинь бас нүг нэг орж чадахгүй хүмүүс байгаа. Нас нь одоо ингэ болохгүй ч юм уу эсвэл одоо бүр арай харахан болоогүй. Гэтэ бид ит яг энийг ингэ дүүрсдэг ингэж үзэж харж тээ мэдэрч бүрээ тэр байтуг бүр ингэ алтан медалийн бүр ингэж аваад тээ нэг тэр яг мэдэрнэ бүр үнэхээр амар бүрсаг. Тэр ихтэй ер нь дахиж тавтай. Тэр гоё мэдрэмж шигтэй нэг юм юмнаас ингээ гоё мэдрэмж авчгаар тэрийгээ ингээ байн байн авах гээд ингээ хүн хичээгээд идэх тийм. Тэнгүүд яг тэр нэг аврагыг авж байгаа 2 1 тэг гэ бүр ингээ зогсдөн штэ. Тэр мөчд бүр амар ингээ цаанаас л ингээ мөр яачтай юм бэл. Ойлчтай бэл. Тэгэл 7 хоног алга болсон. Тэгэл царигийн нэлээ 7 хоногийн дараа арсан мэт юм. Тэгээ тийм дэр үлсэн үү? Үлсэн. Би бол манай хэд бол угаасаа өмнө жил наврага цэцгэл юм мэт юм. Сэтгэлд нь арай л гайгүй хат юм шиг. Би бол тэр бүр ингээ тэр чин бас нэг өөр хүн ингээ ийгаад оролцоотойгоор авраг авчих. Оролцоотойгоор ингээ авраг авч байгаа бол бас цаанаас л юм өөр ээ гэдэг. Тэгээ нөгөө сүүлд нөгөө нэг бит хэд
чамайг нөгөө бэлтгэлтэй байх хагаар бид тэд Club House Room нэгэд тэгээ баха бид нар ярьж байгаа. Тэн дээр би тэгээ яг нөгөө буугагийн яг одоо ингээ байгаад байгаа мэдрэвч угаасаа хүн болгоно л одоо яг ингээ ид тоорж байгаа юмс ч гэсэн байдаг л та нөгөө нэг эрэгтэй сагсан бөмбөг эмэгтэй сагсан бөмбөг хоёр ингээ жоохон юм ялгаатайгаар хөгжөөд идэг гэдэг дээр нэг бууга нэг сэтгэлээ хэлсэн шүү дээ нөгөө гараа өргөж байгаа. Тэгээд яг чиний насан дээр би яг тэр мэдрэмжийг дандаа авдаг ингээ дандаа шүүмжилдэг гэсэн аахгүй. Эмэгтэй гэхээр 6 минутаар явдаг тэгээд эрэгтэй гэхээр нэг 10-аар явдаг ч юм уу. Тэр мэрийг мэдрэмжүүдээ одоо нэг аваад эхэлж байгаа. Тэрэн дээр та хоёр бас ингээд яг хав одоо яг энэ нөгөө нэг влогийг хийж эхэлж байгаа нь болохоор их чинь гэсэн яг нөгөө нэг амар ингээд ус дүрт гараал ингээд шууд өөрчлөлт ч юм уу шууд бүгднийг хөвчүүлээ чадахгүй ч гэсэн нэг гоё дуу хоолойгоо өөрхий бидний бацаа нас нэг юм гоё нууцлаг ертөнцөөд нь шүү баярддаг гонгилдэг тийм байд шүү бид нар бас нэг юм үзэл баталтай байдгийг нэг ингээд дэлгэрүүлээгэд хүмүүс бас хуваалцъя гэж удаад эхлэхэд байхгүй. Тэгэхээр тэр юун дээр та хоёроос юугаа хуваалцвал тэгэхээр гендерийн асуудал гэж уусаа явуулдаг шүү дээ тий. Хаа газар л удаа ажил дээр бүх газар л гендер гэж явдаг. Хүмүүс хоорондоо харьцагдсан эмэгтэй хүнтэй тэгж нэг харьцдаг тий. Тэр асуудал ер нь сагсан дээр ч гэсэн амар хүнд явдаг л та. Миний бодлоор тэгээд ерөнхийдөө тэр минутын дээр байна. Эмэгтэй хэрэгэ дандаа нэг юм үзөгчгүй явдаг юм уу гэсэн нэг тийм байх шүү дээ. 8-аас энэ тийм өглөө эрт мэрт одоо бараг унтаас ирэл ингээд шуурчвал тоглож болох шүү дээ. Эхтэн гэсэн чинь амар ингээд ажил тавь төгтөө өмнө мүдэр оройхон тишиг юм шиг тийм. Оройн оройн ингээд амар гоё вайбтай бүх хүмүүс ажиллаа тараад үзэх мүзэг цаг дээр нь тоглож болох тийм. Тийм нэг дандаа тийм яваад идэх сая над дээр саяны сүүлд нэг жишээ байгаа гэхэд оюутны лиг дээр маань ч удаалтын төлөө болох гэж шүү дээ. Тэгж яхад манах тэр алтын төлөө тоглолтог тэр өдрийн 3-т тоглолтоор эхэлж байгаа хөөх. Би хамгийн эхэлж байгаа. Эхлээд манаа дараа ихтэй хүрл явж байгаа. Эмхтэй алтын дараа ихтэй хүрл явна гэж бодохгүй байна. Хамгийн сүүлийн 2 алт малтчих явдаг гэдэг тийм. Тэрэн дээр би бодсон. Тэгээд эмхтэй нэг заал маалаа дөрөж чадахгүй матахгүй гэсэн нэг тийм айцтай байсан болохоор л эхэлж явуула дараа гасна гэдэг нэг заал нэг дүүрэх хавцаа нэг ихтэйг нь тоглол гэж үзсэн шүү дээ. Тэрнээр жоохон эмхтэй юм шиг. Манай дээр шууд дүүрсэн шүү дээ. Тэр чинь нэг дөрөн мөрөн цаг тоглож ирсэн гэхэд нөгөө дүүрсэн юу авах вэ? Эмхтэйчүүд мэн дүүрэхгүй юу гэдэг шүү. Тэгээ дүүргээл тоглосон. Тэгээ тэрнээр жоохон гомддсон шүү дээ. Гой ингээд сүүлд нь хоёр алт нэгээд үргэлжлээд явсан бол амар гой ихсэн багтаа гэж бодсон. Тэгсэн бол алт авах гэсэн. Тэгэж боддог байх нь аа. Надад тий ятлахан ятлах ер нь л ятлахан л хэвчээ. Гэхдээ юу штэ одоо яагаад ингэж эмхтэй л игмиг зохиохгүй юм бол гэж боддог. Тэгчээ. Одоо ингэж байгаа байхгүй бид чи оюутны лигээ дуусгаад ажил дээр гарлаа тий. Тэнгүүд бас ингэж бас гэсэн тогтмор байгаа штэ. Тий, шууд ингээл оюутны лигээ дуусгангууда одоо ингээ миний ингээ юу дуусчлаа гэдэг чинь тэгж бодохгүйгээр хажуугаар нутгийн тэр чинь бас ингээ явж чиж ингээ хөвчих штеп юм хэвчээ сагсч. Тэр амар сони гин тийм хөвчих юм шиг тий, эсвэл бүр нь хөвчихгүй гэж байгаа юм шиг нэсэн. Яг нэг тийм хандлагаар хандаад байгаа юмсан гэсэн. Тэр нь л би ч гэсэн одоо төгсөөд л хажуугаар нь эмхтэй ингээ ороо. Тэгэж тийм нэг тэмцэн зохиогдвол ингээл нэг өдөр тэмж гарсан мэт штеп эмхтэй байна уу гэж хамгийн дүнд төрчих. Эмхтэй баг баг гэсэн. Баг нь бүртгэхгүй гэсэн ч гэдэм юм уу. Нэг цөөхөн баг байна. Тэгтээ ингээхгүй гэдэлт. Тэгтээ сая тэл карантин ингээл хальт нэг тавигдаад тэгэхэд буцаа нэг тэмцэн болд юмс штеп. Корона гараг байхад тэгсэн чинь бүр юу 10 үед эмхтэй баг мөн тэмцэн дэр. Тэгсэн ш. Тэгээ давхар 2-3 тэмцээс чи 3-4 руу орч мөрөнд гисэн ч амар юм блэ яа. Тэгтсэн байгаа. Тэгтээд байдаг баа. Ада нэг юм байж байгаа гэм чинь нэг спорт гэдэг чинь нэг залуу насны ч юм уу нэг юм хугацаатай болчихж байгаа штэ тий. Сагсан бөмбөг тоглохгүй нэг юм минжин буугаа хоёр өөрийгөө яг ямар шуу байдлаар яв төсөөлдөг вэ? Сагсан холбоотой байх уу? Сквал ингээд шал өөр юм хийгээд явах уу? Сквал нөгөө нэг монголчуудын нэг юм уламжлал юм дээр нэг эмхтэн үн чинь нэг хүүхдэд гаргаад гэртэй байх хэрэгтэй юм уу? Тиймэрхүү нэг уламжлал гэдэг. Яг сагсан бөмбөггүйгээр өөрсдөө яг хин байх вэ гэж хардаг байна. Сасан бөмбөггүй гэвэл бас л нэг өөр спорт руу орцсон л гэж байна. Гүр зүгээр. Юу тас марц. Яадаг ч байсан нэг юм. Тэгээд олт спорт. Тэгээд л бас тэгтээ ер нь л айгүй юу ах.
Хэрвээ сагс мөхсө тоглоо гэж явжсэн юм. Бизнес юу асууж байгаа юм бооч учраас бизнес. Юу? Нэгтлэн бодох юм. Нэгтлэн бодох. Хичээлтэйсэн. Тийм. Тэгэл ер нь бол maybe хүүхд мөхт болсон ч юм. Окей. Эсвэл тэгээд үгүй одоо чи төрөлт бүр амар үгүй. Бүр 16 төрөлт трендэд дагаад байгаа. Трендэд дагаад төрөх гэж байгаа. Тэгэл сургууль соёлоо төгсгөл бас л тэгэл ер нь бол нийлэн дарах л мөр нэг юм явж байна. Аа тэгсэн. Мижиг үү? Миний хувьд. Миний хувьд бас л тэгэл нэг ямартайш нэг амар актив л. Тэгээ нэг ямар хичээлээр уус амар нэг юмдаа тэгээ тууштай туртай явах явд юм билээ. Өөрийгөө би авсан. Өөрийгөө мэдсэн яг дуртай юмд бол бас амар сэтгэл гаргах юм шүү дээ. Тэрний яасан хэрэг битээ үуч нөгөө ор сургалт ах чи хичээл мичээлд ингээд явах гэр чи ингээд нойр мойр үгүй шүү дээ. Тийм маслах гад толгон болго ингээд ажиллаа шүү дээ. Тэглээ инглээ халуурлаа гэж хутлаа яриа л тэгж мэгдээс тэгээд яг ингээд зүгээр өглөө ихт гараад гадаа тоглоно гэхэл битээч бүр сэрүүлэг тавиал. Өрөө нутгатаа бүүл мүзэ угаагаал цүнгэндээ нөгөө хувцаа бэлдээл нөгөө цүнгээ бараг цонхороо шидэл тэгээ гардаг. Тэгэхээр юу юм дуртай юмд сэтгэл л өгсөн. Гарт юм л. Тэгэхээр юу н саксгүйгээр юу төсөөлөхгүй нөө энэ төрл. Тэгээ сайхан сонсогдож байна. Тэгээд юу ачаа нэг бэлтгэлээсээ та хоёр хутлаа ярьчлаа авчихсан уу юу? Бэлтгэлээс авчихсан. Би бас амар манай хамаатын өгөө өнгөрчлөө. Зүр зүгээр байгаа өгөөгөө бүр хоёр хоног үлчтээ. Хамаатын өгөө тэгжсэн үү? Тий авчихсан. Хамгийн амар хчүлээ авчихчих юусэн бэ? Гэхдээ бүгдээрээ л дундаж маягтай л. Тохируулаа л аваач гэсэн шүү дээ. Цам өгчтгээ. Уучлаарай. Уучлаарай гэдэг. Тэгээд гоосоо шаардлага галдаг байсан мó тэгээд тэрнээс зүгээр ингээл юу штэ цалхуураад ингээд хөвтчихсэн юм бэлтгэлээс л чий гэсэн юм аахгүй дандаагийн нэг юм тавхцаад яг тэр яг тэгээд угаасаа хэсэлжүүлэгч нь үнэн хэлэхэд итгэдэг байсан яг тэр үнэн бодит байсан үнэн юм шиг биш л байхгүй яа нэг ерөөс үнэн бидэг наад чи угаас зөвхөөрлөлт болчихор штэ гэж загнаад байхгүй тэгээд үнэн хэлэхэд тэгээд яг ч үнийг эмгэлтэй юм зөвхөөрч мууч байж би гарсан байж ч л итгэдэг юм шиг харин тийм яг тэгдэг байхгүй тэгээд хэрвээ тамирчтай итгэчих юм бол бид нар ингээд үнэн хэлээ яриад байгаа шаардлагагүй богоны үед хамгийн амар чүлээ болчих юм амар амар чүлээ болтой үгүй ээ мэтлэр битгэ. Тэгээд Натал нэг амар тэгэж юм юм тавцсан юм байгаад. Манай бугач дарах юм ба. Тэр санаас нэг хүн нэг гэдэг юм. Сэнс. Тийм байхгүй. Яаж бас болохгүй юм те. На баярлах штэ зөөч. За ингээд энд хүрээд өнөөдөр хавлогийг бас дуусгач байна. Аа тэгээд хоёр дуудаа баярлалаа хүрэлцэн ирсэнд. Бас нэг юм нөгөө яри гэд их ч бас асуугаагүй юм хүм байх юм ба сүүлийн хормыг бас таарч үлдээ. Тэгээ тэгээ сагстай холбоотой блог юм чи тээ. Сагсан мөр хичээлж байгаа хүүхд багчуу тээ. Жохон хүүхдүүдтэй нэг юмдаа зорсон бол тууштайгаар айд зоригтой үрэрээ. Чи чаднаа. Тиймэрхүүл өрхөн юм л та. Би нөө нэг дуусахгүй юм шиг юм асуух гэдэг нь л дээ. Гэхдээ та битээш сайн ингэ асуусан шүү дээ. Ингээд сахсгүйгээр энэ төргээд ер нь юу та яг үүрэг үү ер нь яаж төсөлдөг. Сахсгүй шүү дээ. Нэг юм нэг хэсэг их ч нөгөө нэг тэмцээн үүсгэн зохиогоол ингээд за би ямар ч хэсэг ингээд нэг юм хийх хэстэн байна гэдэг талаас нь хэлсэн байжгаад тэгээд чинь ингээд юм хийхээр дугасаа нэг юм жоохон ингээд би тэр үед юу яжсэн юм шүү хаа нэг юм а гадны нэг юм нөлөө нэг юм хар муу юм тэгэл ингээ хүн чинь сайлан муулан нэг зөндөлөө магаштай нэг тиймэрхүү юм хүлээж аваагүй дөнгөж юм ихлүүлээл ингээл гоё явж гараал хүн амт ингээл нөгөө тислээл зарим нь магтанж магтаал тислэхин тислээл тиймэрхүү юм дээр жоохон шантраад тэгээ болид наа цагсан бөмбөч хөвчнөө байноу байноу гэж би чи хаяад Америк яваад би яг тэнд очиод дахиж өөрийгөө олоод заа би нүхээр сагсандаа ингээл нэг жоохон ч хамаагүй нэг юм таниулах юм хийхгүй болохгүй байна гэж буцаж ирэл тэгэл ирсэн чинь карантин цаг. 2000 years later. Тэгэд яхаа одоо ингээд жоохон юм таниулах гал ингээд хийгээл. Би гэхдээ ерөнхийдөө яг та хоёрын хэлсэн шиг сагсгүйгээр бол байхгүй юм шиг. Яг тэр чинь нэг юм гоё хүний кафе. Сайн гоё бүр ян гитлэх гоё сонсгдсан тий. Гоё. Тэгээд нэг Монгол улс чинь нэг юм хүн аман цөөхөн тэгээд ингээд хотод ялангуяа болж байгаа үйл явцсан юм чи амир гэдэг. Хурдан дарахдаг болсон байна шүү дээ. Тэгэхээр амар гоё юу нэгэд нэг гоё юм хийгээд ч юм уу инкээр ингээд хүнээс ирж байгаа урам мурам айгүй их тийм. Хурдан хурдан ч гэх юм айгүй нөлөөлдөг болсон. Тэгэхээр юу юм хийгээд гоё тэг явж байхад юу нэг аль их төр хөвтэй тэмэрхүү
магтаал дээрээс нь харин дээрээс нь ирэх тээ. Тэгээд энэ хүрээд манай багш нар харж ивэл надад дургуу мургуу багш нар байсан ч юм уу гэх. Хажил ер нь нөгөө нэг сагсар ингээ хоолоо олчдаггүй шүү гэж хэлээд тэгнал хизэч нөө нөө нөө. Тийм шүү. Ер нь л хүнд ер нь яг тэр тохоо үед ингэж юу тий сурж байгаа, мэдж байгаа юм болгоно хэрэгтэй биш бол байдгүй. Ер нь л тий хизээний зэгт хэрэг болตก. Ой, тийм болохоор ер нь л тий сагсаг хичээлх чинь хүмүүс вэ нөө байвал тэгээд зүгээр. Залгаарай. Шүүх. Тав бүр нутс. Миний инстаграм аяа. Тий. За тийм байна. За за байла. Тэгээд угаасаа дахиад удахгүй угаасаа уулзах байх. Тэгээд баяр та. За ингээд өнөөдрийн дугаар маань энд түрээд өндөрлж байна. Тэгээд дараагийн дугаараараа уулзлаа. Баяр та. Баяр та. Баяр та.